За, өдрийн мэнд. Өдрийн мэнд, эрхэм миний Facebook аккаунтын найзуудаа. Хичээлдээ явах далимдаа live хийдэг, ээлжит live хийж байна машинаасаа. Өглөө барилгын хөгжлийн төв очлоо. Зав гарахгүй маа. Энэ тэнд очиж сэгэлж live хийхгүйгээр нэг ажлаа зэгцлээд дараагийн тэмцэл рүү ормоор байдаг. Нэг юм зэгцлээгүй дараагийнх руу орохоор энэ дуракууд ямар ч үр дүн гарахгүй байна л да, энэ дуракуудад live хийснээ. Одоо барилгын хөгжлийн төв дээр нэр механик, трактор компани механик ирээс суучлаа. Чи болиод зайлчаач гэхэд мэлийгээ шаачихсан, өдөрлөг хийчихсэн шааж байна. Өдөрлөг гэд худлаа шаагаал таван цаас үүрээд л өөрийнхөө хэдэн тороолуудыг цуглуулчихсан. За, Монгол улсад бол энэ боловсон хүчний дампуу бодлого 36 жил ингээд Монголын төрийг хямрааж сулдааж байна. Өнөөдөр зүгээр нэг одоо гадна дотноос Ирээнээс нэг хужаа ирээд манай Монгол улсыг ийм болгоогүй шүү дээ. Бид нар өөрсдөө ийм болгож байгаа шүү дээ. Бид нар энэ мэлрэг би бодлогыг харсаар байтал мэдсээр байд дор бүрээ тэмцэж чадахгүй. Тэгээ нөгөөдүүл нь даам гарчихсан. Хэнийг юу намайг хэн юу хүү гэдгсээ аятай шааж байгаа шүү дээ. Тэгээ нэг хэдэн хулгайч нар нэг оронтоо бөглөж байгаа юм шиг, тоог үүцэх гэж байгаа юм шиг энэ тэндхийн дарга хийгээ шаагаад байдаг. Нэг даргын ордонд төрчихсөн нэг хэдэн хулгайч нар Монголын төрд байгаа нь үнэн шүү дээ. Өчигдөр Оюун-Эрдэнэ ярилцлагыг үзлээ. <laughs> Монгол улсын ерөнхий сайд байсан хүн арай жул байна. Одоо Монгол улсын ерөнхий сайдын суудал хэн нэгний дамжаа биш үсттэй. Аа? Хэн нэгнийг бопруулаад дуусгадаг, хэн нэгэн хулгайчийг баяжуулаад явуулдаг дамжаа биш үсттэй. Хм? Тэгэхээр нэг дамжаа шиг шааж байна. Би хэлээд байсан Оюун-Эрдэнийг нэг хувийн сургууль дампуурсан сургууль төгссөн. Холихны хулгайч аа наа чи. Энэ ухаантай сэрэлээ жүжиг шаагаад байх юм аа. Бодитойгоор одоо ажил хийхгүй байна гэд хэлээд байгаа үсттэй. Харав. Зүгээр Монголын төрөөр тоглоод зайлчихсан биш үү? Тэг би одоо хүнийг унтсан байхад нэг шүүмжлээд од тод болох гээд байгаа юм биш. Зүгээр тэр ярианаас нөгөө авах юм алга байна шүү дээ. Тэгээ сүүлдээ нойр үрээд унтаад өглөө. Ядж байхад нөгөө сэтгүүл чинь бас зайлвал мэдлэг муутай мөө. Одооны сэтгүүлч нар ч те чааваас нэг хэл ус байхгүй, мэдлэг боловсрол байхгүй. Нэг холихны сайт нэгэ шантаж хийж байгаад амьдардаг гэдэг дүртэй болсон хэдэн пацаанууд байгаа шүү дээ. Сайтууд нь сайтууд, сэтгүүлч нар ч сэтгүүлч асууж байгаа нь ч таарч, ярилцлага өгж байгаа ч таарч. Монголын нийгэм ийм новшуу байна заяа. Нэг үсээгээл дээр үсээ ачиж суугаал нэг гоё хэлбэр тоглоод байгаа юм. Лодоо гээд Улаанбаатарын мангар бацаа ямар ч мэдлэг боловсролгүй Вөнийн конвенц гээд Венийн конвенц гэж хэлж чадахгүй хулгайч л одоо бас гадаад бодлого ярих гэж шаагаад иддэг байсан шүү дээ. Бацаан. Одоо ордонд орсон жүжээ шаагаад байгаа. Энэ бол нэр тоглоомчгүй боловсон хүчний мөхөд рүү шааж байгаа шүү. Би энийг алийн болго ингэж хуурах вэ, тийм ээ? А тэгээд тэр ярианаас нь бол аваад ах чим алга чаавас. Өнөөдөр бод доо Монгол улсад нэн түрүүн шаардлагатай байгаа хөгжил цэцэглэлт рүү асуудлыг анхааруулж тэр асуудлаа цэгцэлж аваад дараагийн асуудал руу ороод явах ёстой үсттэй. Хөгжил гэдэг бол эрэмбэтэй. Одоо засаглалтай ямар ажлаа юунаас эхлэх үү гэдгээ ингээд эрэмбэлж чинь шүү дээ. Талын нэг тарамдал одоо хүүхдэр бол ингээд 10 жилд нэг спорт банзал гэж ярьд юм да. Юм болгонд бол савсганаад тэгээ нэг юмаа төгсөж чадахгүй. Тэг савсгансан хүүхдүүд байдаг да. Том болоод ч ялгаагүй тэгээд савсгансаар байгаад хоргоог баггадаг. Яг тийм савсгансан пацаанууд ч л байна. Өчигдөр Монгол улсын ерөнхий сайд бол. А зүгээр нэг чамбай нямбай хүүхд бол за би бол тоогоор амжилт үзүүлнэ, тооны олимпиадад орно гэд тэр тоогоороо сайн хичээлдэг. Спортоор бол спортын ямар төрлөөр сагсан бөмбөг бол сагс, бөх бол бөхөөрөө хичээлж иж тэр мэддэг чаддаг юмаар амжилт олдог шүү дээ. Тийм биз дээ. Тэгэхгүй юм болгонд л савсгансан байна. Юу ч чадахгүй. Тэгээ бүгдийг чаддаг юм шиг худлаа шаадаг. Нэг тийм л ерөнхий сайд Монгол улсын нэг 5 жил хөгжлийг хойш нь ухрааж те өөрхий. Тэгээ яг нэг нүг хэлэхэд. Өнөөдөр бод доо ачаал ихтэй замаасаа асуудлыг шийдээд явах ёстой шүү дээ. Өнөөдөр манай баруун аймгийнхан мэдж байгаа. Элсэн тасархай хүртэл тэр мө хоёр эгнээ зам чинь ачааллаа дийлэхээ больчихсон шүү дээ. Асар их иргэд алтан шар зам дээр амиа үргэлдүүлж байгаа шүү дээ. Тэгэхэд бэрх рүү зам тавьсан шааж байгаа. А мэдээж одоо хөгжөөд ирвэл бүр Бэрхэн байна уу, тэ Батноров байна уу, Баян хонгорын Баян он байна уу, бүх сумууд руугаа зам тавьж болно. Тэгэхдээ өдөрт нэг 20 машин явдаг зам руу хэдэн тэрбумаар зам тавьж худлаа шааж ингэж бопорж байхаар а өдрийн сая сая хүн хэдэн зуун мянган хүн явдаг замаа дөрвөн эгнээ болгож осол аваарыг бууруулж ачааллыг өнөөдөр нэмэгдүүлэх ёстой шүү дээ. Тэ? Өнөөдөр бод доо Бэрх рүү 60 км зам тавьж байхаар Лүнгийн 120 км-ийн 60-ын хажуу талаар нь хоёр эгнээ зам шаах юм авчаа тэд үртсэн шүү дээ. Нэг нүгүү хэлэхэд. Тэ? Би тэр замыг үгүйсгэж байгаа юм биш. Өнөөдөр Төв аймаг руу урагшаага энэ Дундговь, Өмнөговь, Дорноговь гэл ингээл явдаг. Бүх ачаа ачааллын Төв аймгийн замаар явдаг. Ачааллаа дийлэхээ больчихсон. Төв аймгийн 45 км замыг 4-1 холбох гээд би лайвдчихсэн шүү дээ. Ачааллтай замынхаа асуудлыг эхлээд шийдэх ёстой шүү дээ. Эрүүл мэндийн салбар дампуурсан нь үнэн шүү дээ. Хөөрхий юм уу совилогч нар, асрагч нар, тэ эмч нар бол хамгийн бага цалин авч байгаа, хамгийн их ажил хийж байгаа нь үнэн шүү дээ. Эрүүл мэндийн тоног төхөөрөмж өнөөдөр дутагдаад байна гэдэг байхад өчигдөр Зандан дээр ерөнхий сайд 3 сарын 8-нд Өргөө амарчих дээр би бас лайв хийсэн шүү дээ. Санаж байвал та бүхэн Өргөө дээр очсон. Шаардлагатай байгаа эхо аппаратыг шийдэж өглөө гинүү. Арай орой биш үү? Ерөнхий сайд Зандан дээр арай орой биш үү? Өнөөдөр амарчих газар эрүүл мэндийн салбар дэлхийн тоног төхөөрөмж брэндээр хагацсан байх ёстой шүү дээ. Илүүдсэн байх ёстой шүү дээ. Дутагдaltaй биш байх ёстой шүү дээ. Дутагдсан юмыг нөхөж өгч энэ мөнгө шийдлээ гэж шааж ирсэн. Тэр ялгаагүй дээ, ялгаагүй нэг сэтгэлтэй хүн гарч ирж иж Монгол улсыг хөгжүүлнэ гэхээс нэг мөн тоог үүцэх гэж байгаа юм шиг нэг хэдэн дуракууд төрийн ордонд өөрсдийнхөө зургийг ханан дээр хадах гэсэн хэдэн гуйлгачингууд л Монголын төрийг 36 жил самарлаа шүү дээ. Одоо Оюун-Эрдэнийн зураг Монгол улсын хэд хөлөө ерөнхий сайд гээд ордны ханан дээр хадагдана. Тэгээд ярьж байгаа яриаг нь хараа. Аа? Зүгээр нэг сургууль соёл төгсөөгүй бас нэг төрцөн нэг төрмөл нэг хар ухаантай хүмүүс байдаг да. Одоо манай хөдөөний тийм малчид нэг өвөө нар тэднээс дор. Тэд нар бол дэргэдэн сууд ухаатан ухаантнууд гэж хэлчихэд бараг болно. Ярьж байгаа нь авах юм алга. Өө би юу ч ойлгосонгүй Оюун-Эрдэнэ ярианаас. Өмнө нь нэг бараг 10-аад ерөнхий сайд нэг 100-аад их 80 төгрөг нэг төсөвтэй байжээ. Тэгэхэд та 5 жилийн хугацаанд дунд дөрвөн их наядын төсөв үржээ гэдэг чинь. Тэгээ нөгөөх нь юу ч гээгүй худлаа шаагаал тийм ажил гэ хуцаад ах юм. Өнөөдөр эрүүл мэндийн салбар чинь дампуурсан байна. Юу гээгүүлсэн юм? Боловсролын салбарт өнөөдөр гэр хороололд хүүхдүүд багталцахгүй байгаа нь үнэн шүү дээ. Тэ юу гээгүүлсэн? Юу ч өөрчлөгдөөгүй. Тэгээд дарга нар солигдохоороо тавилга саваа сольдог, гадаадаар зугаалдаг, галуу шувууны мах иддэг. 36 жил өнөөдөр монголчууд энэ хэдэн хулигны дарга нар гадаадаар зугааллаа. Гуйлагчингууд юу гээгүүлв? Ард түмэн ядуу хэвээрээ л байгаа шүү дээ. За Оюун-Эрдэнэ ямар салбарт гээгүүлсэн юм? Эрчим хүчний салбарт хүүрээ гээгүүлсэн юм бэ? Улаанбаатар хот чинь өнөөдөр цахилгаанаа дийлэхгүй байгаа шүү дээ. Өнөөдөр хэдэн 5 дугаар цахилгаан станц, 6 дугаар цахилгаан станц барьж байсан мөнгийг үрээд дууссан шүү дээ хүүрнүүд. Үнэн шүү дээ тий. Нээрээ одоо би бол зүгээр гудамд байгаа иргэн хүн үзэл бодлоо илэрхийлээ явж байгаа. За ёо. А та нарт бол гудамд байгаа манайс илүүтэйгээр эрх мэдэл байсан шүү дээ. Төсвийг та нар захирсан, эрх мэдлийг та нар хэрэгжүүлсэн. Тэгээ Монгол улсад өнөөдөр юу гээгүүлээд байна? Юу болж бүтээд байна? Дуракуудаа хэлээд хэлдэ новшнуудаа. Оюун-Эрдэнэ ерөнхий сайд нэг ерөнхий сайд болж тоог үүцээлээ. Засгийн газрын хэрэглэх газрын дарга болж нэг тоог үүцээлээ. Тэ? Чухал царайч худлаа шааж нэг тоог үүцээлээ. Оюун-Эрдэнийн хүүхдүүд гоё шаасан нь үнэн шүү дээ. Хм? Авилгачтайгаа тэмцсэн юм уу? Намайг шорон шаасан шүү дээ. Өндрөө бид хоёрыг шорон шааснаас та нар ямар авилгалчин хулгайчийг авчиад шорон гяндангаар нь хэргийг үүрүүлээд ялыг өгчвөө. Өгөөгүй шүү дээ. <laughs> Тэ? Жүжээ шаагаад байсан. Харчаад Оюун-Эрдэнэ чи чаддсан бол надтай яриад миний лайваар мэтгэлцээд. Тий. Чамайг бодвол би бас нэг Монгол улсын техникийн сургуульд конкурст ч ороод яс 4 жилээ би суралцаа төгссөн юм аа. Тий. Чиний төгссөн сургууль дампуурсан гэж би байнга хэлдэг байсан. Тэ. Өнөөдөр бод доо 400 сая жуулчаар ингээ худлаа шаагаад байх юм. Тэгээ тэр 400 сая жуулчиндаа үзүүлэх гээ тэр хинтид андлалыг хөшөөгөө шавар тагз босгосноо буцаагаад нураасан шааж ирсэн. Мань аав чи тийм андлалын хөшөө барьсан бол хэрэггүй мөнгө хүрээс ингээд манийг шоронд бүр бүх насаар шаана. Одоо гэмт хэрэг гэдэг бол хулгай хийсэн ч байсан баригдахад яах вэ? Хохирлоо барагдуулаад дээрэс нь ялаа авдаг тэр үйлдэл дээрээ. Тэр андлалын хөшөө гэдэг үйлдэл дээр Оюун-Эрдэнэ ял авсан юм уу? Аваагүй шүү дээ. Тэр донц хэмжээний хохирол учруулсан уу? Учруулсан шүү дээ. Сүүлд нөгөө компаниараа буцааж төлүүлсэн болоод угаасаа тэр компани буцааж төлөөд давуу байдал олгосон гэдгээр Оюун-Эрдэнэ тэр андлалын хөшөөний тавар шавар тагзыг хийсэн компани захирал гурвуулаа шоронд явах хэвээр. Энийг шударга ёс гэдэг юм заа юу. Андлалын хөшөөгөр нэрүү үсэг шалга тэ. Өнөөдөр Хятадд ерөнхий сайд байсан битгий хэл а.. Төрийн зөвлөлийн том том хүмүүсээ авчиж бүгдийг шоронд шааж гянданд яасан, хувийн хэвшил давуу байдал болгосоо. Улсад онцгой хэмжээний хохирол учруулсан. Тэр шааж байгаа. Тэр чиг шаалта. Одоо хоёр эрдэнэ миний анд ямбын эдэлсэн ялаа өрчихдөх үү? Тэ. Чамайг ард түмэн 4 5 жил гадаадаар үнэгүй зугаалууллаа. Их тэнгэрийн аманд сайхан амьдрууллаа. Ухаантай царай чи худлаа шаасан үнэн. Тэ? Үнэн шүү дээ. Нэг нөгөө хэлэхэд гэсэн бас юу энэ үнэн шүү дээ. Тэгээд одоо нэг дурак одоо хэн нэгнийхэн талд орж надад тэгж янз янзын юм солиорох шаардлага алга бодит байдал энэ шүү. Оюун Эрдэнэ миний лайваар сайхан лайваар хоёулаа халз ярилцах үү. Одоо чиний өчигдрийн лайв бол бараг энийг байна шүү дээ. Хэдэн цаг бичээд бүр монтажлж бөө суурсын түүж Оюун Эрдэнэ ухаантай үгнүүдийг монтажлж байгаад гаргасан энэ шүү дээ. Төлбөртэй лайв шүү дээ. Нэвтрүүлэг шүү дээ. Тэр бацаан чи өөрхий тэр нэг гоё гонжоо монжоо өмсөж худлаа унан нэг аа тэр дэлгэц мэлгэц чи бүгд мөнгө шүү дээ. Тэрийг орсон оролцогчдоосоо мөнгө авч өнөөдөр тэр нэвтрүүлгийн ашгаа шаадаг байхгүй юу? А надад нэг зарлага байхгүй шүү дээ. Гар утасны хэдэн дата байна. Тэр датагаа асаагаад хоёулаа шууд халзагнаад нэг худлаа үнэн тавилтгүй шаая л да Оюун Эрдэнэ. Төгөө. Ард иргэд тавилтгүй шууд юманд дуртай шүү дээ. Хулхины монтажтай нэвтрүүлэгт дургүй шүү дээ. Ер нь шууд юм гэдэг бол амттай байдаг шүү дээ. Тэ? Тэмцээн уралдаанд гэсэн шууд явхад үзүүштэй байдаг шүү дээ. Тэ? Энэ дэлхийн аваргын хөлбөмбөгийн тэмцээн сагсан бөмбөг мөмбөг манай Монголын үндэсний бүхэн төр шууд явхад амттай үзүүштэй байдаг шүү дээ. Дараад нь бичлэг үзэхэд бол сонин биш байдаг шүү дээ. Тэр Оюун Эрдэнэ өчигдөр жоохон бичлэг л харууллаа шүү дээ. Бичлэг харууллаа. Тавилттай бичлэг шаалаа да. Тэ? Хөөрхий зайлвал манай Женко Оюун Эрдэнийг сумлаа, тэгээд яг би дээр ярьж ирсэн шүү дээ. Эднэрийн зургийг уншиж чадаад байх юм байхгүй. Женко хүүкээс ус онзон шаах гал явж байгаа. Мэдэн шүү дээ, ойлгомжтой. Тэгээ 19 онд гэнэ 18 онд бас талбайг дүүргэж явсан лидер шүү дээ гэнэ Оюун Эрдэнэ. Оюун Эрдэнэ лидерийг мэдэхгүй юм байна. Лидер гэдэг бол хойш нам дагаж навсганж аа Тэ. Тэгээд дарга ах нараараа татуулахыг лидер гэдэггүй юм аа. За юу. М. Оюун Эрдэнийг лидер гэж ард түмэнд танигдуулахын тулд өнөөдөр монголчууд 100 гаруй их найд төгрөгөө өнөөдөр сул тавиад залхинд цацсан гэхэд болно доо. Нэр шүү. Тэ. Одоо цахилгааны асуудал хүнд байгаа. Тог тасарж байгаа нь үнэн. Тэ. Өнөөдөр Женко Багануурын цахилгаан станцыг тэр нүүрсний уурхайн дэргэд өнөөдөр цахилгаан станц барих гэж Женко гацаасан шүү дээ. Тэгээ бодгиж компаниар ямар юм нэг уурхай юуны гэлээ нэг цахилгаан станц барьсан нэртэй дулааны зүгээр л хий асгачихаж байгаа байхгүй. Тэр нүүрсийг шатааж байгаа бол тэр шатааж явсан уураар нь тэр дулааны өнөөдөр Улаанбаатарт барьчихсан бол Улаанбаатарыг дулаанаар хангаад гэр хорооллын асуудлыг шийдэх бүрэн боломж байгаа шүү дээ. Өнөөдөр дулаан ачаалал дийлэхээ больчихсон шүү дээ. Цахилгааны эс үүрэг их усүр дутагдж байгаа шүү дээ. Тэ. Бодит давуу байдал олгосон нь үнэн шүү дээ, тэ. Яг нэг үг хэлэхэд би дахин дахин хэлье. Хэн нэгнийг унасныхан дараа би нулимдах зан дургүй. Тэгэхдээ албан тушаал гашиж байгаад юу ч гийгүүлээгүй өрөн тарын хийсэн бол хариуцлага хүлээгээд ял авах хэрэгтэй. Иш чаавас би ерөнхий консулаар 3 жил ажиллаад боддоо онгоцоор эх орондоо ирснийг билетийн зөрүү 100 мянган төгрөг мөн үү? Байр түрээсэлж амьдарсан гээд нэг юм уу сарын мянган доллар. Нэг 80 сая төгрөг. Тэгээд надад дээр 3 жил 10 сарын ял шааж байгаа шүү дээ боддоо. Тэгэхэд Оюун Эрдэнэ шүү дээ гадаадаар хэдэн зуун саяар зугаалсан нэр шүү. Ямар ч үр ашиггүй зардал шаасан. Солонгост амьдарч ирсэн үнэн шүү дээ, тэ. Тийм л байна даа. Тэгээд одоо тэгээд нэг ухаантай царайлал худлаа шаагаал. Одоо өнөөдөр Оюун Эрдэнэ их хурлын гишүүн шүү дээ, тэ. Би бол улам шааж байгаа Оюун Эрдэнэ их хуралд орсон том шааж байгаа шүү дээ. Тэр өмссөн гуцыг харал та. Гутал нь ихэд нэгin үеийн гутал шаачихсан 10 саяын гутал. Нөгөөх нь өнөөдөр Facebook дээр яваад энэ тэр Куландагч оруулсан байл шүү дээ. 10 саяын гутал шаачихсан. Өө бүр. Орлекс илүү 300 саяын цаг зүүцсэн байж байгаа л тэрийг тайлаад дахиж зүүхэ больчихсон шүү дээ. Аа. Өмсөж байгаа пиджак нь харал та. Итали пиджак л байл костюм пиджак. Надад нэг зин цэнхэр пиджак би каналын 10 сая шүү дээ. <laughs> Над шиг бизнес хийж үзээгүй шүү дээ. Тэг ямар мөнгөөр тэр 10 сая пиджак шаагаад 10 саяын гутал шааж ба. Аа? Яасан дураараа шаад юм бэ? Яасан гоё шаад юм бэ? Оюуканда. Тэ? Миний хөш одоо ямбын нүүрсийн ялын нийтлээ миний хөш. Чи бол гэмт хэргийн шинжтэй олон үйлдэл хийсэ миний андаа. Өнөөдөр зөв явж ээж мөн үү? Ард түмэнд хүлээн зөвшөөрүүлж ээж тийм хүнийг лидер гэдэг болохоос нам дагаж навсганчаад ах нарыг дагаж албан тушаал дээр очичоод тэгээ ах нарынхаа үгэнд ороогүй буруу юм хийж албан тушаалаасаа буучаа сүүлд нь гонгиноо шааж ирсэн. Одоо тэгээ ялаа үр андлынхаа хөшөөгөр ялаа үр тэ 400 сая жуулчин ирнэ гэж шаагаал. Өнөөдөр тэгэл чи одоо ингээд жалганы сэтгүүгээр ажилламааргүй байгаа юм л да. Өнөөдөр Бэрхэд зайлвал нэг 500 хүүхэд сурдаг. Тэр нь 5000 хүүхдийн бараг том Кембрижийн хөтөлбөртэй сургууль шааж шít. Дээш гэр хорооллын Улаанбаатарын багталцахгүй хүүхдүүдэд нэг сургууль шаачиж болоогүй юм уу? Кембрижийн хөтөлбөртэй сургууль. Аа? Оюун Эрдэнэ Бэрхийг болохоор бэрх хөгжөөд аа? Тэгээ бусд нь Монголын 330 сум 21 аймаг гуйлагч царайлах юм уу? Энэ шударга ёс уу? 330 сум энэ олон багаас нэн шаардлагатай байгаа, хэрэгцээтэй байгаа тэр сумын асуудлыг, тэр аймгийн асуудлыг эхэлж шийдэх хэрэгтэй Монгол Улсын ерөнхий сайд. Тэ? Энэ олон салбарын асуудлаас эрүүл мэндийн асуудлаа шийдэд дуусгачаад дараагийн боловсролын асуудлаа шийдэд дуусгачаад дараад нь тэр худлаа гуцдаг асуудал руу орж болно шүү дээ. Тэ? Болсон болоогүй дэд бүтэц хийж байгаа нэртэй бид та нар зөндөө шавар хөшөө барьсан үнэн шүү дээ ПДК-нууд. Тэ? Өнөөдөр жуулчдын салбар чухал аа. Жуулчин ирэхэд Монгол улсын сайхан онгон байгалыг үзэх гэж. Энэ гоё эко органик те Монголын одоо энэ хоол хүнсийг идэх гэж ааруул цагаан эдэг амтлах гэж ирдэг болохоос оюун эрдний тагзыг үзэх гэж ирдэггүй юм аа. Жуулчнаа татахын тулд өнөөдөр энэ Багануурын зам, Хэнтийн зам ачаал ихтэй байгаа. Энийг дөрвөн эгнээ болох болохоос Хэнтийгээс цаашаа Бэрх тосгон руу 60 км зам тавьж иж жуулчин татдаггүй юм аа, оюун эрдэнэ заа юу. Өнөөдөр жуулчид Монгол улсад ирэхийн тулд аюулгүй байдлаа судалж иж ирдэг юм аа. Тэ. Би өнөөдөр Монголд очиод ямар замаар явах вэ? Аа, Монголын зам аюултай аваартай байна да. Өмнөөс том шалаан зэрэл би нэг джипэнд суучихсан явж байвал хамахад би үхэх юм байна гэдэг. Тэгээд жуулчинд Монголд ирж байгаа жуулчдын замаас айгаад өнөөдөр ирдэггүй шүү дээ. Тэгэхэд өр Монголд хөх хотоос Ордос руу явхад энэ суудлын тэрэг явдаг 4 эгнээ 8 эгнээ зам нь тусдаа. Ачааны тэрэг явдаг зам нь тусдаа. Тэгж ээж Ордос жилд 3 сая жуулчин авч байна. Ордос гээд Гэмбаши хотод. Тий. Жилд 3 сая жуулчин авч байна. Чингис хааны онгоныг үнэхээр тэнд супер барьсан. Гэмбаши гээд ирээдүйд 10 сая хүн амьдрах хотыг 5 жилийн хугацаанд барьсан. Тэрийг үзэх гэж жилд 3 сая жуулчин ирж байгаа. Одоо жуулчдын тоо өсөөд би саяхан нэг мэдээ харсан. Gemini-гээс асуусан. Тэ Google дээр харсан. Тэгэхэд одоогийн байдлаар бол нэг 10 сая жуулчин ирдэг юм байна. Ордост тэ. Эхлээ сайлаа бэлтгэхэр саваа бэлд гэж аа. Зам харгуу дэд бүтцээ сайжруулж жуулчин татдаг болохоос шавар таг зориод өгсөн. Бас одоо манай Монголын энэ нэг одоо нэг болсон болоогүй сүүлийн үеийн гадны хэв маяг дуурайж барьсан барилга байшин гүйцэтгэж лав жуулчин ирэхгүй. Жуулчин гэдэг бол бидний те энэ одоо өв уламжлал тийм ээ энэ ахуй соёл аа энэ Чингис хааны үүх түүх аа Чингис хааны төрсөн нутаг аа энийг үзэх гэж ирэх болохоос шүү. Тэгээд удлаа шаагаад нэг чавар тагз магз барьчаа жуулчин татна гэж бол битгий шаа заа яа. Тийм байдгүй. За тэгээд ардын намын зодоон Монголын зодоон болж байгаа юм да. Тэгээд нэг унсныхаа дараагаар одоо манай энэ сайд дарга байсан хүмүүс унсныхаа дараа аягүй өрөвдүүлэх гээд аягүй даруухан байсан хүний дүр тоглоод жүжээд байх юм. Энэ суудал дээр албан тушаалаа гашиж байгаа үед арсланбар мэт байдаг ш наад бол чинь. Томроод л торгон барин 50 саяар торго тэг инг. За нэг талбай дээр хэдэн ядарсан хүмүүс гарах гэхээр цагдаагаараа дээрлэхүүлээл аа хаалгуулаад боолгуулаад байсан үнэн шүү дээ. Өөрсдөө болохоор талбай дээр гарахаараа биз та. Аа шаадаг тав анх талбай дээр бол нэр таван антай гэрийг 50 60-аар нь өрж байгаа жагсаал хийсэн ш та нар. Тэгээ нөгөө иргэд зайлвал нэг таван лоозон бариад гарахаар та нар цагдаагаар хамгаалуулаад сүйд болдог гэсэн. Цагдаа нар төрөл хууль бус томилгоо хууль бус үндсэн хуулинд зааснаас эсрэг үүрэг даалгавар та нар өгдөг шүү дээ. Одоо манай энэ цагдаа нараа та нар хуулийн тангараг өргөсөн болохоос дарга тангараг өргөөгүй шүү дээ. Дарга та нарт хууль бус шийрэг үгүй шийдвэр өгөх юм бол ам руу салавч өг заа юм. Өнөөдөр 7 сарын 1-ээр цагдаа 5 хүн буудаж алсан гээд тэрхэн хариуцлага хүлээсэн. Цагдаагийн хэдэн дарга нар л хариуцлага хүлээгээд шоронд явсан шүү дээ. Тий? Тухайн үед тэр дарга нар тэр үүрэг даалгавар өгсөн тэр сайд дарга нартаа салаавч өгсөн бол тэд нар шоронд явахгүй байх байсан. Сүүлд нь тэгээд л хөөрхий гүйцэтгэсэн хэдэн цагдаа нар л ял үүрээд л дуусдаг байхгүй. Ажлаасаа халагдаал. Тэр хөл сахиулагчдаа та нар дарга сайд нарт салаавч өгс сур заа юу. Хуулинд тангараг өргөсөн шиг хуулийг ягшитал мөрдүүлж сур. Хууль хүн бүгдэд ижил тэгш үйлчлэх ёстой биш. Даргын даалгавраар хэн нэгэн үзэл бодлоо илэрхийлсэн хүнийг дээрэлхдэг, хорьдог, цагддаг байж болохгүй. Би одоо өнгөрсөн юмны араас гонгонох дургүй. Намайг өрөөндөө зүв зүгээр байхад цагдаа ирээд барьж яваал сүүлд нь яасан гэсэн чинь эрүүлжүүлсэн гэж шаавал яах вэ? Хүнийг гэртээ бие авч явах чадвартай хүнийг эрүүлжүүлэх хууль Монгол улсад байхгүй шүү дээ. Бод доо. Тэгээд хууль зөрчилсөн байхгүй. Тухайн үед бол нэг нөгөө хэлэхэд үнэн шүү дээ. Тийм, даргын үүрэг даалгаврыг биш заа юу. Хуулинд заасан үндслийг л дагаж мөрдөх ёстой байхгүй да. Ер нь бол. За ийм л байна да. Өөр юу байна да. Хичээлдээ ирж байна да. Энэ хараа. Жокод явж байна. Энэ Улаанбаатар их сургууль гээд кино үйлдвэрийн энд нэг орой ангиар нэг хуулийн мэдлэг олж авч байгаа л хууль ёсны дагуу жоох үзэлцэж алалцъя гэж бодоол тэгэл яах вэ? Эрдэмтэн багш нараас тэгэл үг сонсоол, номын дуу сонсоол явж байна. Тэрээс би ч одоо нэг оюуны мөр хөөгөөл нэг худлаа шаагаад доктор профессор болно ч гэж худлаа шаагаад яах вэ? Ядаад нэг хуулиар нэг бакалавр олж авч байгаад баттгаж байгаад нэг хуулийн нэг хэрэглээ процесс юу байдгийг мөн үү? Үндэс гэж юу байдгийг энийг нэг судалж байгаа да. Хэрэглээ процессоо ялгадаг болсныхаа дараагаар энэ мө дуракуудтай бол харин жинхэнэ хууль ярина да. Тийм байна. Тэгээ чаавас одоо нэг нэр арай л дэндүү байна. Тэгээ өнөөдөр Зандан шатар ерөнхий сайдаа Оюун-Эрдэнэ тэр алдааг давтаад энэ төрийн албаныг өнөөдөр цомхон чадварлаг болголоо. Барилгын хөгжлийн төв дээр трактор компани механик ирсэн тэнд жүжигчсэн одоо нээлттэй хаалганы удирдлага гээд худлаа гуцаад мөнгө өрөөд баахан ус мус задалсан ширээ засцсан боршуур хэвэлцсэн мөнгө үрцэн шааж штэ тэнд нэг хулгайч. Бат-Амгалан гэл энэ Баянзүрхийн Монгол Ардын намын хорооны гишүүдийг авчиад барилгын хөгжлийн төв санхүүгийн даргаар томилоод хууль эрх зүйн газрын даргаар нь томилоод ямар ч сонгон шалгаруулалтгүй хуулийг уландаа гიშгэд байж штэ. Төрийн өмчийн хорооны дарга Цэнгэл гээд дурак өнөөдөр харал та. Насаараа дарга хийлээ штэ. Над руу өнөөдөр Улаанбаатар төмөр замаас хүн холбогдож мэдээлэл өгч байна. Цэнгэлийн хадам маань Улаанбаатар төмөр замд зөвлөхийн цалин аваад сууж ийн гин. Өрөөтэй гэж шааж байна. А хүргэнэн төрийн өмчийн хорооны дарга тэ? Тэгээ өвгөн төрийн өмчөөс цалин авсан шааж байна. Давуу адил мөн хүмүүс штэ. А хятад бол Цэнгэл хадам аавтайгаа шоронд шааж байна, ял авч байна. Монгол дарваагаад хадам аавтайгаа тэнд тэгэл ерөөсөө өөрөө төрийн өмчийн хорооны дарга хадам аав нь төрийн өмчөөс цалин аваад сууж давхар цалин тэтгэвэр аж ахуйгаар дураараа шааж байна. Тэгэд иргэд зүгээр татвараа тэтгэврээ нэмээд өгөх гэдэг нэмж өгч чадахгүй жиж дарга байсан хүмүүсийг давхар цалин давхар тэтгэвэр болгоод сууж байгаа шүү дээ. Үнэн шүү дээ нэр ой гутмаар. Энэ миний зэгслээ шүү дээ. Өнөөдөр ерөнхий сайд Занданшатар та өнөөдөр заяа ерөнхий сайд байж байгаа хугацаанд хууль ёсны дагуу иргэдэд тулгамдаад байгаа асуудлыг иргэдийн хүсээд байгаа асуудлыг шийдэж чадвал та дараагийн одоо алхмаа тэ Монголын ард түмэнд дараагийн алхмаа хийж хүлээн зөвшөөрүүлж магадгүй. Тэрнээс зүгээр өмнөх ерөнхий сайд шиг Оюун-Эрдэнэ шиг үүргэлжээд асуудал шийдэхгүй. Тэгээ дараад нь одоо бас нэг тоог үзэх гэж байгаа юм шиг дахиад сонгуульд алба гашна гэж байгаа бол уучлаарай. Миний нутгийн ахаа бро, Зандан бро нэр шүү. Өнөөдөр Эрдэнэс Монгол гэж компани хийцгүй компани шүү дээ. Жилд багадаа 150-аас 500 600 тэрбум төгрөгийг үрж штэ. Даваа далаа гэж тантай цуг сонгуульд нэр дэвшсэн бацаан. Иргэд энийг эсэргүүцэж штэ. Өнөөдөр Эрдэнэтэд Багануурт шивээ аваад ажиллаж исэн инженер техникийн ажилт бол Эрдэнэс Монгол хэнд ч хэрэггүй компани гэдгийг нэгэн дуугаар хэлж штэ. Өнөөдөр үе үеийн сангийн сайд байсан хүмүүс хэлж штэ. Наа чи хэнд ч хэрэггүй компани штэ Мөнх-Эрдэнэ чиний зөв штэ гэж штэ. Тэ? Өнөөдөр 2007 оноос хойш Эрдэнэс Монгол компани хэдэн их 80 төгрөг идээд уугаад үрчлээ штэ. Юу хийгүүлэв эднэр? Юу ч хийгүүлээгүй штэ. Тэ? Худлаа гуцаад нэг хэдэн ордууд нээцэн энэ тэр худлаа гуцаад ирсэн. Тэр ордууд чинь хаана байна? Ямар эргэлтэнд ороод Монгол улсын эдийн засагт орлого оруулж ба? Хэдэн геолог нэртэй хэдэн бацаанууд би яах нь вэ гэж бодоод бас нэг хоёр үгийн сонсоодсон чинь бас тороолтцсон өөрсдийгөө магтцсан. Бөө битүү явуулж байна. Одоо та нарыг өнөөдөр ингээд мартна. Маргааш би лайв хийгээд та нарын бузрыг дахиад дуудана. Надаас гарлага байхгүй. Хэдэн дата л өрн, тэгээ яах вэ? Юм хэдэн бацаанууд бас Эрдэнэс Монголын нэр дээр геолог гээд жүжээ шаагаад ирсэн баачка нар. Чи яваач тэгээд энийг донгоо хараа. Би ийшээ орё, мангараа, чи ийшээ яв. Нэр штэ Эрдэнэс Монгол бол энд ч хэрэггүй компани Эрдэнэ үйлдвэрээс Эрдэнэс Монгол тайлан тавьж байгаа нэртэй баахан бичгийн цаас хэвлэж ирээд тэгээ нөгөөдүүл нь жүжиг тоглоо шалгаж байгаа нэртэй цаг үрээ суудаг нь үнэн штэ. За байж яг 12:40-өөс хичээлтэй. Яг 40-тэй ирж шүү. Энэ мэтчилэн шийдэх асуудлуудаа шийдэж чадахгүй штэ. За ингээд Хүмүүсийн Улаанбаатар парк сургууль дээр цөр одоо хуулийнхаа орж байгаа. Тэгээ манай Зандан борооч тэгээд одоо шийдэмгий хийхгүй л байна л да. Тэгээд энэ оюун эрдэнэ энэ өмнөх ерөнхий сайдуудын алдааг давтахгүйгээр арай шинэлэг байдлаар тэр Аргентины ерөнхийлөгч шиг л ажиллах хэрэгтэй шүү дээ. Хэрэгтэй хэрэггүй газрыг татан буулгаад, буулгах ёстой татваруудыг буулгаад мөн үү? Ингээл ажиллачмаар байгаа юм л да. Тэгээд чадахгүй маа миний ах хөө. За түр баяртай, тэгээ яриул зөндөө л юм байна. Зүгээр нэг үзэх нь үзээд хаях нь хаяна үзсэн. Тэгээ ямар надаас гарлагатай юм биш. Тэгээд ярьж л бай, хэлж л бай. Гэсэн бас би ямар оюун эрдэнэ шиг мөнгө төлөө тавилттай нэвтрүүлэгт орж байгаа биш. Мөс гар утсаа асаагаад дураараа ярьж байна болоо. Үзэх нь үз. Тэр нэвтрүүлгийг харж байна аймар тэр чинь биш та. Нэг зураглаач байгаа юм, нэг монтажч байгаа юм, нэг эвлүүлэгч байгаа юм заяа. Тэгээ нэг хөтлөгч бацаан сууж байна, гэрэлтүүлэгч гээд аймар олон амьтан шааж байгаа нэг нэвтрүүлэг шааж байна. <laughs> Нөгөөх нь чаавас авах юм байхгүй нэвтрүүлэг. Чаавас та өөрхий. Оюун Эрдэнэ андаа миний лайваар ирээд оролцоо. Хоёулаасаа галз мэтгэлцээ, мэдлэг боловсрч шалгая. Тэглээ гэвэ чамайг мяалахгүй таалахгүй заяа. Зүгээр л ямар хүнээр Монгол улс ерөнхий сайд хийж ирсэн харуулъя л да. Аа. Юка, юка. За, өчигдрийн Оюун Эрдэнэ нэвтрүүлгийг үзэж байгаа сүүлдээ нойр хүрээд унтаад төгсөн. Ядж байхад хэдэн цаг шаацсан юм бэ? Монгол тулахт 100 эрхэм нэг 5 цаг тавилттай 5 6 сарын зураг авалт 50 60 цагийн бичлэгээс монтажлж 5 цагийг гаргадаг. Оюун Эрдэнийхийг бүтэн өдөржингөө бараг 5 10 цаг бичээ тэгээд нэг юм хэдэн нэг хэдэн цагийн чим гаргаад байгаа хөрхий. Зайлвал. Авах юм байхгүй. За түр баяртай. Нэг мө тороол орж ирсэн гуцж байна. Тороолоо намайг сайн шеэрлээрэй миний тороол заяа. Тороолоо би чиний чамайг хэн байгааг харж байна. Энэ тороол биш нэг их хурлын гишүүн байна заяа. Энэ нэг сайд байна. <laughs> Мө дуракууд, гулгайчууд. За түр баяртай..